За одоо бид нэр хурлаа эхлүүлж чадахгүй одоо хэдэн ч минут болчих. Ер нь бацууг төлөөлөгчийн гаргаж байгаа энэ утааны асуудал дээр, АР-ын бохирдлын асуудал дээр танилцуулга гээд эцэст нь оруулаад явах нь бол зөв ч тийм. Зөв. Бид нар чинь хурал бүр дээр засгийн газрын 62 дугаар тогтоолын дагуу нийслэлд АР-ын бохирдлыг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг сонсдог гэсэн шүү дээ. Тэгээ одоо өнөөдөр ялангуяа дөнгөж энэ хүн амьтан 10 хүн ирсэн дайм болж байгаа юм шиг болцсон байна шүү дээ. Тэгэхээр энэ байдал дээр нь хуралдааныхаа эцс дээр энэ асуудлыг оруулаа явах нь зөв өө. Бид нар сая хурал эхлэхийн өмнө бүгдээр босоод эмнэл илэрхийлж байна. Би дахиад нэг асуудлыг хөндмөр юм. Манай нийслэл ямар дүлэн юм бэ? Одоо энэ дээр гормийн саналаа гаргалаа. За. Гүүг бацог төлөөлөгчийн гормийн санал дээр штэ та. Засаг дараас нэг асуулт асуух гэсэн. Энэ хүн намын бүлгээс 24 оны 3 сарын 7-ны өдөр 05 дроп 10 дугаартай танаас асуулга асуусан юм аа. Энэ хуулийн дагуу. Та сая хууль ярьж штэ. Зөв штэ. Гэхдээ тэр хууль чинь хүн болгон үйлчлэх ёстой штэ. Танд бас үйлчлэх ёстой штэ. Тэрнээс хойш одоо 10 хэдэн хоног болчихо. 18 хоног болсон байж. Энэ асуулгын хариуг яагаад огт өгөхгүй байгаа юм? Ядаж тэрний хугацаа байдлаа шүү дээ. Өөх боломжгүй байна, чадахгүй байна гэсэн хариу өгөх ёстой шүү дээ. Энэ асуултыг асуу. Бодол танд оцсон байлгүй. Доот хүмүүсэнд арчаг бол. Сая ганцлог төлөөлөгч тэгж явах шүү дээ. Энэ манай нийслэл их төлөв байна. Олон хүн асуучаад хахад эмнэл илэрхийлэхгүй байна гэдэг зүйл бас эхлээд хэлчих шиг боллоо, тийм үү? Тэгээ би юу лэг тан шиг хүний өхөл хагацлаар улс төр хийж шоуддггүй юм. Би энэ 10 талигачийн ар гэрхэнтэй бүгднтэй нуулзаад буцалтгүй тусламж дэмжлэгүүдэд үзүүлсэн. Би энэ тухайга нэг ч телевиз сэвэл мэдээллийн байгууллагад цацхыг хүсэхгүй байна. Ягаад гэвэл энэ хүний айн нас эрүүл мэнд тохирчоод байхад ийм улс төрийн ашиг хонжоо олох сонирхол надад нэгдүгээр талга. Хоёрдугаар таны асуулгын хариуг бид нэгээд бичгээр хөргүүлье. Тэр асуулган дээр дурдсан зүйлүүд таны 7 асуудал байл уу? Тэр чинь баг 7-8 нь авилгатай тэмцэх газар, мөрдөн шалах байгууллага, прокурорын байгууллагын хариулт байлээ. Хамгийн тэр сүүлчийнх нь ногоон автобусыг чи яагаад хилээр буцааж гаргахгүй байгаа юм гээд. Тэр асуудал бидний эрх хэмжээнд ерөөсөө хамаахгүй. Тэр нөгөө иргэн гав ууй гэдэг хүн тэр ногоон автобусаа иднүү, шатаануу, хадгалнуу, тэр хүний асуудал. Тэр энэ нийслэлийн засаг дарга түүний таван газарт ерөөсөө огт холбоогүй асуудлуудыг тавьсан байл. Та энэ ногоон автобусаар одоо өнгөрсөн жилээс хойш байнгын ийм одоо улс төрийн хонжоо хийж байгаа шүү. Бид нар бол харин эсрэгээрээ хохирлгүй болох процессыг хийгээд өнөөдөр 16 цагаас засаг даргын зөвлөлийн урдлаар Тэнүү Огоо компаний үнэлгээтэй холбоотой асуудлыг хэлцээ гэж. Үнэлгээнд бид нар огт оролцдоггүй. Энэ бол цэвэр мэрэгжлийн байгууллагууд санхүүгийн энэ зохицуулахаараа бусад мэрэгжлийн байгууллагуудаас зөвшөөрөл авсан байгууллагуудын өөрийнх нь одоо тэр тусгай зөвшөөрөлтэй компаний үнэлгээг 2-3 талаасаа хэлгэсэн. Энэ үнэлгээнүүдийг нэгтгэхэд бид өнөөөр ярилцсан 16 цагаас. Ингээд энэний дараа би таны дээр асуулгын хариунуудыг бүгдийг нь хөргүүлээ. Ихэнх нь дээр авилгатай тэмцэх газрын болон прокурорын байгууллагын асуудлууд байлаа шүү. Зүгээр Нямбатар дарга тэр эмнэл илэрхийлээ гэдэг чинь шоу бишээ. Зүгээр эн чинь хүн ёсны харилцаа шүү дээ. Нэг тийм гаргаад тавьчих надаа юунд нь тэгж их одоо улс төр хийж ян шоу хийж ян гэдэг юм яриад идэв. Тэгээ энэ за тэр нь тийм байж. За энэ асуулга дээр чинь эн чинь хуулийн хугацаа гэж юм байгаа юм шүү дээ. Ямар хугацаа байдгийг тэр хуулийнх нь одоо та нар хамгийн сайн мэднээр эн чинь одоо тэрнээс хойш бараг 20 хоног өнгөрч байна, хүрч байна. Энэ асуулга дээр та чинь тэгээ тэр янз бүрийн тэр мөрдөн байцаалтнаас явжсэн юм гарч хэлж байгаа асуудлынхаа наад энэ дэр дээрээс талаар асуудаг юм гандлаг төлөөлөгч юм. Наад хэлж байгаа асуудлаа ярил л да. Яагаад өөр юм яриад яваад ит юм бэ? Өө юу гэсэн үг юм бэ? Наад нэг дигмиг өгд юм байгаа үстэ. Наран баяра гандлага.
Сонийм ярьцгаагаад хай. За, сайн зөрөг засаг даргаа орлогч микрофоныг өгье. За, тэр асуулттай холбоотой юм хугацаа хэтрэг байна аа. Төлөвлөгч аа. Бид нэрс холбогдох дөрмийн давуу 30 хоногийн дотор хариу өгөх ёстой. Та өнгөрсөн 7 хоногт өгсөө. За, тэр дор нь хугацаа хэтэрсэн мэтээр олон нийтэд хугацаа хэтэрсэн мэтээр бас мэдээлээд авах шиг байна аа. Бидэд яг ингээ бүрийн эрхийнхээ өрөөнд танд өгж болох мэдээлүүдээ өгье. За, түрүүний яг таны асуугаад байгаа олон зүйлүүд дээр бас яг дандаа хөндлөнгийн этгээдүүд хариулт өгөх ёстой байхгүй юу? Хууль хяналтын байгууллага. Бид бас мөрдөн шалгах үйлчилгээ явуулдаг байгууллага биш. За, эргээд яг тэр автобусуудыг гаргахгүй байх нийслэлс гэж хэлээ. За, түрүүн засаг дарга тодорхой хэллээ. Тэр чин Тинуого компани өмч шүү дээ. Тэр өмч байгаа зүйлээ бид худалдаж авахгүй ээ. Эний чин тендерийн одоо нийлүүлэлтийн дагуу бид авахгүй гэчихэд байхад тэр компани энэ нугаа автобусаа одоо яах их асуудал нь түр компани асуудал шүү дээ. Тэр энийг заавал одоо ингээд нийслэлийн юутай гэж холбож иргэдэг төрөгдүүлэх шаардлага байхгүй болов уу гэж одоо бодож байна. За. Энд чи асуулт явж байна шүү дээ. Юу асуулт асуугаагүй юм а гэдэг чи юу гэсэн юм бэ? Ер нь яг хурал дээр одоо бүгд эрэ харъя да ихэнх нь төлөөлөгч нар гараа авцсан байж байна. Сая Эрдэнэс өг төлөөлөгч асуудлыг хөндөж байна. Өмнөх хурлуудаар манай ганц зөрөг төлөөлөгч гэсэн хөндөж ирсэн. Юу гэхлээр их баяр төлөөлөгч нь Монгол Ардын намын уулахын бүлгийн дарга үстэй. Бүлгийн дарга хурал уралдахаар эн чинь бүлгийн хурал шиг болчиход байна шүү дээ. Энд чинь ажлын хороо дуутаа шүү дээ энд. Яагаад энэ хурлаа идэвхжүүлэх зохион байгуулалтаа нэг ард иргэдээ сонссон сөрөг хүчнээ ярилсан юм байдлаар болдгоо юм бэ? Аргагүй шүү дээ. Ардын намын бүлгийн дарга сууч гараад юм ярилцахгүй шүү дээ. Юм л бол микрофон хааж хясаад одоо бас хаах нь үгүй л дээ. Хаах юм уу? Ийм байдлаар болохгүй.